байдаг аа. Тэгэхээр юу хэлж байгаа юм гэхэлээр би юм ээлжтэй байдаг юм аа. Энэ хөтөлбөрийг нь бол дэмжиж байгаа. Юу гэхэлээр арчилсан нам бас иймэрхүү ажлуудыг зөндөө хийж ирсэн юм аа. Чингис Бонд гээд босгоод ажиллаж исэн. За тэгээд үн докторжуулах хөтөлбөр гээд ажиллаж байсан. За өшөө бондууд босгоод яг энэтэй адилхан. Энэ бол баг копидсэн юм шиг. Одоо хөтөлбөрүүд нь яг адилхан харагдаад байна л да надад. Тэгэхээр бидний хөдөө аж ахуйн салбар руугаа, ипотекийн зээл рүүгээ. За тэгээ хөнгөн үйлдвэрийн салбар руугаа. Ингээд маш олон одоо төсөлбөрийг хувийн аж ахуйн нэгжүүд рүүгээ 888 төсөл энтер гээд энэ Алтай ерөнхий сайдын үед бас хийжээсэн. Тэгэхээр бол энэ чошин зүйл биш шүү. Тэгэхээр энийг бол иргэдэд үр өгөж өгдөг идээ. Тэгэхээр хийх нь зайлшгүй учраас энэ боломжийг ашиглаад энэ одоо ганцхан Монгол ардын нам биш, арчилсан нам бас энэ ийм одоо үйл ажиллагаануудыг хийжээсэн гэдгийг бас хэлье аа. Тэгээ бас тэр үед олон төсөвтэй болчлоо гээл улсын хурлаас ажлын хэсэг энтер гаргаал буруу гээл улс төрих гээл ингээл зөндөө явдаг. Тэгэхээр энэ бол эргээд бас ямар ч засаг ачаа үрс улсууд хийдэг аж шүү гэдгийг бас сануулчихъя. 300 сая төгрөг бас арчилсан намынхан өгчөөсөө иргэддээ 5 толгой хувьцааг иргэдэд олгох байдлаар бэлнээр дансаар нь тухайн үед одоо эдийн засгийн сайд ус Нямжийн Батбаяр сайд санаачлан зохион байгуулад иргэддээ бас өгчөөсөө. Тэгэхээр энэ арга хэмжээ бол өх арга хэмжээ зөвөө. Иргэд маань харин энэ эдийн засгийн хүнд үед одоо яаралтай яг өх үед нь энэ одоо мөнгийг өгч чадаа. За жоохон сайд асуу. За би асуулт нэргээд өгөх шинэ. За үе үеийн засгийн газар арчсан намхч бай, ардын намхч бай, эдийн засгаас эргэж эдийн засгийн өрөөгөөжийг олон нийтэд жигдүртэйчтэй байх талаар өөр өөрсдийн онцлогийг шингээсэн арга хэмжээнд хэрэгжүүлж байсан. За энэ удаагийн зорилго бол ижлээ. Арга хэлбэр нь арай жоох өөр байна. Энэ удаа 2019 он хүртэл эдийн засаг маань амжилттай явж ирээд нэлээд хуримтлал бий болсон юм. Тэрийг 20 он дарамсалтай энэ ковидын үед бүх юм гаццсан. Тэрийг эргэлтэнд оруулах юм хөшүүр гарах хэмжээнд авч байгаа. Энэ жил төсөвдөр бид нэг 70-80 тэрбум төгрөгийн ачаал лавна. За эдийн засгийн эргэлтэнд оруулах хэмжээ нь байна. 5-6 их найт төгрөг байна. Нэмж мөнгө хэвлээгүй. Мөнгө хэвлэх замаар мөнгөний нийлүүлэлтийг огт нэмээгүй. Нэгэнт эдийн засагт эргэлтэнд орцсон байсан мөнгөний нийлүүлэлтийг тэр гацааг гаргаж эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлж эдийн засгийн төвчлийг сэргээх ийм хэлбрээр явж байгаа. Энэгээр яг ялгаатай. За өчигдрийн засгийн газрын танилцуулсан арга хэмжээний өрөөнд Монгол улсын иргэн бүрт очиж байгаа 300 сая төгрөгийг бид олох гэж өр тавиагүй. Гадаад зээл тусламж аваагүй. Сүүлийн 2-3 засгийн газрын дамжин ирж авч хэрэгжүүлсэн арга хэмжээний үр дүнд хойдлогоо компаниас улсын татвар төлөх ёстой орлого нь орж ирсэн. Хууль ёсны орлого. Өчигдөр засгийн газрын шийдвэр гаргаж. За, тухайн гишүүний өмнө тодруулъя. За. За, бид нар мэдж байгаа. 7-8 их найт төгрөг бол төв банкны үн цаас судалдаж авсан арилжааны банкуудын мөнгөө. Энийг бол бид нар мэдж байгаа. За дээрэс нь оюутлагын мөнгө бас үе үеийн намбарын их баяр. За тэгээд манай үед ч гэсэн тэр Чалкогийн үр гээд иймэрхүү юмнуудад бас оюутлагын барьцаанд орчих үедээ гэж сануулж хэлж явах шиг байна. Тэр бол би энэтэй бас санал нэг байгаа шүү. Арбитраар шийдэгдэг байгаа мөнгө. За сүүлийн үед энэ үнэ их өсөж байгаа шүү. Тэгэхээр энэ үнийн өсөлтөн дээр бас энэ бэлэн мөнгө энэ мөнгнөө ч ороод үнийг бас өсгөөд инфляцийг хөргөдөд явчихгүй. Эргээд иргэдийн карма руу
гараад өрчдөг энэ инфляц гэж айхтар хулгайч байдаг шүү дээ. Тэгэхээр энийг бас давхтан анхаараарай. Дээрэс нь энэ нэг хүн эрүүл мэндийн сайдаас суй 30 хоногийн дараа 2 дахь тунгаа аваарай гэжсэн, дахиад 56 хоногийн дараа аваарай гэдээ ингээд явчлаа. Энэ яг юу болчихоо, цаанаас ирсэн заавар зүг? За, эхлээд болдын жохлон сайд асуулт дарууллаа. 300 мянган. Тийм, туван гүшүүн их зүүн сануулж байна. Ер нь эдийн засгийн идэвхжлийн нөгөө сөрөг үр дав сөрөг нөлөөлөлт нь бол мэдээж инфляц дээр гарч ирдэг. Төв банкны валютын нөөцөн дээр гарч ирнэ. За, цаашлт бол одоо валютын ханшин дээр ч нөлөөлөх юм эрсдлүүд бол гардаг. А гэхдээ энэ жил эдгээр эдийн засгийн идэвхжлийн арга хэмжээнүүд хийхдээ төв банк төсвийн бодлого, мөнгөний бодлогыг уйлдуулах, ялангуяа төв банкны одоо энэ жилийн их хурлаас өгсөн үүрэг зорилтод хүрээ. Инфляца 6% нэмэх асуу 2 энэ хүрээнд байлгараа гэж даалгавар өгсөн баг. Тэгэхээр энэ эдийн засгийн идэвхжил гарч байгаа макро нөлөөллүүдийг төв банкны зүгээс маш сайн хянаж ажиллаж байгаа. Шаардлагатай арга хэмжээнүүдийг аваад энэ зорилт төвшөндөө одоо бүрэн байлгах боломж байгаа. За, тэр за мөн төсвийн хувьд ч тэр бид энэ жилийнхаа за энэ хөл цайд 85. За, туван гишүүний асуултанд хариулъя. За, вакцин болгоны 2 дахь тун авахд тун хоорондын зай харилцаа адилгүй байгаа. За, жишээ нь AstraZeneca вакцин бол 8-12-7 хоногийн хугацаанд. За, хоёр тунгийн хоорондох хугацаа, ялангуяа энэ AstraZeneca вакцины хувьд бол илүү 8-7 хоногоос хойш хийх юм бол илүү үр дүн, дархлааны өвн өндөр тогтж байна гэсэн тийм судалгаанууд гарч байгаа. За, бид түрүүн хэлсэн энэ вакцинууд маань бас богино хугацаанд гарч ирсэн вакцинууд. Одоо бол судалгааны шатнд бас дахин судлагдаж яваа. Тийм учраас энэ тун хоорондын зай бол харилцан адилгүй. За, 21-ээс дээш хоногийн хугацаатай давтан тунгууд нь бол хийгдэж байгаа. За, нэмэлт цайд 80 дугаар. Гишүүд ингээд ерөнхийд нь ажиглаад байхад дэлхийн анхудаал цөмөр бүрэн бүрэлдэхүүнээр л ийм нөхцөлд орлоо шүү дээ. Эннээс өмнөх цар тахал 1918 онд Испанд гарсан. Тэр цар тахлын үед 100 сая хүн нас барсан гэдэг тоо байд юм байна лээ. Тэгтээ тэр үед удаагийн шиг онцгой байсан биш. Хүн хоорондын харилцаа, улс орнтой харилцаа юм идэвхтэй байсан биш. Тархах байгалийн боломжууд нь тэр хавьд хязгаарлагдсан болт. Одоо энэ өнөөдрийн бид чинь бол эндээс Москвагаас Холомптоо нэсвэл 5 цагийн дараа энэ вирус чинь эндэрч байна. Бээжингээс 2:30 дараа ирж байна. Солонгосоос 2:30 дараа ирж л шүү дээ. Ийм нөхцөлд хүн төрлөخت нь өөрөө цөмөрөөс хамгардаж шүү дээ. Цөмөр. Тэрнээ адилхан манайхан ч гэсэн энэ онцгой комиссийн ажил бас дутагдлаг ачагдал дутууг өтө ажилласан юмнууд самгардал байх шиг байна. Тэгтээ онцгой комисс чадан ядан өдөр шөнөгүй ажиллаж байгаа шүү. Эрүүл мэндийн байгууллага, цагдаа хүчний байгууллага. Аяны юуны мэрэгжлийн хяналттай албагаад нэг хэдэн гол албууд байна л да. Одоо нудлын жил нэг сард 20 тогтноос хойш чинь жил 3 сар 24 цагаар өдөр шөнөгүй дээр ажиллаж штт. Тэгээ энэ асуудалдар бол тал талаас элдв ус төрө мартаад Монгол хүн бай, нэг үндэстэн байна, бид цөөхөл гэдгээ бодол цаа талд нь гарах хэрэгтэй харагдаад байна. Нөгөө тал энэ асуудлыг ингээ шийдчнэ гэж өрдчилж хэлэх ямар ч баталгаа байхгүй штт. Одоо энэ 10-р оногийн урд хил дээр асуудал өслөө өчгтрээс нэг 30 машин гарч эхэлж штт. Урд айл дараахт асуудал байна гэд. Ахм зүгөрөлсөн. За, цэрэн мунц, цэдэн домны цэрэн мунц.